орой минь төргийн эрхэм үзэгчтэй эрүүл амьдрал цай нэвтрүүлгийн удаагийн дугаараар бид эрүүл мэнд спортын сайд шилдэг дамттай ярилцлага хийхээр бэлтгэлээ. Танд орой минь төргий. Орой минь. За тэгэхээр сайд ажил аваад удаагүй байгаа ч гэсэн хамгийн ихний одоо эрүүл мэндийн салбарт хийх гэж байгаа ажил чи яг юу вэ? За эрүүл мэндийн салбарт тулгамдсан их олон асуудлууд байгаа. Тэгээ энэ засгийн газар маань бол өөрөө сонгуулийн дараа байгуулагдсан ийм засгийн газар бол биш юм. Өөрөөр хэлбэл энэ засгийн газрын бүрийн эрхээ хугацаа 2016 онд бол одоо дуусна. Тэгэхээр үлдэж байгаа энэ жил гарантай хугацаанд эрүүл мэндийн салбарт тулгамдж байгаа асуудлуудыг шийдэх нь бол энэ өнөөгийн одоо цаг үеийн бол хамгийн чухал анхаарах ёстой ажлууд гэж үзэж байна. Тийм учраас 2015 онд эрүүл мэндийн салбарт энэ засгийн газрын шийдэх ёстой тодорхой асуудлуудыг бол бид тодорхойлж ажиллаа эхэлсэн байна. За энд бол юуны өмнө бол энэ хүүхдийн эрүүл мэндийн асуудал, их хүүхдийн эрүүл мэндийн асуудал, түүнтэй холбоотойгоор шийдвэрлэх ёстой асуудлууд бий. Энд бол эмнэлгүүдийн тухай би ярьж байна. Тэр дотроо зарцаагдсан гэж хэлж байгаа төсвийн хөрөнгөөр одоо байгуулах ёстой эмнэлгүүдийн хөрөнгө оруулалтын гүйцэтгэлд тулгамдж байгаа олон асуудлууд бий. Тэгээ энэ талаар бол бид одоо авч хэрэгжүүлэх ёстой арга замуудыг тодорхойлсон ийм одоо үйл ажиллагаануудыг явуулж байна. Энд бол Яармгийн 300 орт их хүүхдийн төрх эмнэлгийн одоо барилгын ажлыг одоо яралтай шийдвэрлэж дуусгах, гүйцэтгэх асуудал. За нөгөө ордны хажуудлын алдартай барилга болох төрийн тусгай албан хаагчдын эмнэлэг гэж анх зориулагдчих байгуулагдчихсэн эмнэлгийн объектын асуудлыг шийдвэрлэх, цаашлаад эмнэлгийнхын зориулалтаар ашиглана гэдэг. За энэ чиглэлд бол одоо тодорхой шийдвэр гаргах ёстой. За түүний дараагийн асуудал эмийн хэрэгцээ. Төрөөс эмийн талаар баримталж байгаа энэ бодлогын хүрээнд бол хийгдэх ёстой зарим нэгэн зохицуултуудыг бид нэг яаралтай шийдвэрлэх ёстой асуудлууд байсан. За түүний дараа бол нийгмийн эрүүл мэндийн асуудал байгаа. Нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр бас тодорхой төсөл хөтөлбөрүүд хэрэгжижсэн. Үүнийхээ үр дүн илүү бодиттой байх болох чиглэсэн ийм одоо үйл ажиллагаанууд. За нөгөө нэг чухал асуудал бол эрх зүйн шин чанартай буюу эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа эрх зүйн энэ одоо орчныг илүү боловсронгуй болгох. Энэ нь бол засаглал, санхүүжилт гэсэн ийм одоо хоёр чиглэлтэй илүү тодорхойлогдож байгаа. Засаглал гэдэг маань бол өнөөдөр эмнэлгийн засаглалыг илүү цааш нь одоо их боловсронгуй болгох, бие даалгах, менежментийг сайжруулах ийм одоо асуудал. За санхүүжилт гэдгийн цаана бол нэг талаас нь эрүүл мэндийн даатгалынхаа тогтолцоог илүү бас боловсронгуй болгоё. За даатгалаасаа санхүүждэг одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанарыг бол одоо их зөв зүйтэй энэ даатгалынхаа үйл ажиллагаатай уялдуулах ийм одоо шаардлага гарч байгаа. Нөгөө нэг хамтаа яригддаг санхүүжилттэй холбоотой асуудал нь бол энэ төрөөс эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа төсвийн хөрөнгө оруулалтын хувь хэмжээ хэр бодиттой байгаа юм бэ? Үнэхээр одоо өнөөдөр манай улсын хувьд бол нийгмийн өвчлөлттэй холбоотой анхаарал татж байгаа гол асуудлууд дээр төсвийн хөрөнгө оруулалт нь бодиттой үр дүн үзүүлэх үтсийн нөхцөл байдалд одоо зарцуулагдчих чадж байна буюу гэсэн ийм одоо хэд хэдэн тулгымдсан асуудлуудыг шийдвэрлэх шийдэл гарцыг олоход бол чиглэсэн үйл ажиллагааг бид урдж хэлмээр байна. Миний бодлоор бол та хамгийн хэцүү сайдын албыг хашиж байгаа гэж хэлж болох гэж байна. Ягаад гэвэл ард түмэн маань өнөөдөр 3 сая хэрэгнээ хүлээж авлаа гэх баяр болж байгаа боловч нэгдүгээр хүн амын маань одоо энэ хүүхэд өсөн нэмэгдэж байгаа хэрээр хүүхдийн эмнэлэг маань хэд байгаа байлаа. Тийм ээ. Энэ дээр бол та бүхний бас хамгийн том асуудал яригдах гэж байгаа. Үнэхээр бас сайхан байна. Тэгэхээр яг өнөөдөр энэ эмнэлгүүдийн бие даасан байдал гэдэгтэй адилхан төрөх эмнэлгүүдийн үйл ажиллагааг бид нар яг яаж сайжруулах ёстой юм? Юун дээр нь алдаад байсан бид. Тэгэхээр Улаанбаатар хотын хувьд бол хүүхдийн эмнэлэг, төрх эмнэлгийн асуудал бол маш одоо тулгамдсан асуудал. Хүн амын маань одоо хичнээн хувийн Улаанбаатар нийслэл хотод амьдарч байгаа. Энийг тойрсон одоо их олон асуудлууд байна шүү дээ. Тийм учраас бол бид энэ ачаалал энэ нийслэл хотын энэ одоо нэгтрэл хүн амын энэ одоо их төвлөрөлттэйгээ нийцсэн ийм одоо эрүүл мэндийн салбарт одоо асуудлуудыг зохицуулах хэрэгтэй байгаа. Өдөрт дунджаар 200-аас 250 их амарч байна. Гэтэл бол бид ингээд эмнэлгүүд дээр яваад очиход
үнэхээр их ачааллахтай байгаа учраас эмнэлгийн ор хүрэлцээ бол маш дутмаг байна л. Тэгэхээр энийг бол бид өнгөрсөн жилүүдэд байнга ярьдаг мөртлөө шийддэггүй яваад идэг. Тэгэхээр одоо энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Тийм учраас төрөх эмнэлгүүдийг би түрүүнд дурдсан нөгөө ярамгийн 300 ортой эмнэлгийн асуудал гэдэг. Тэгээд нэг талаас нь бол шинээр эмнэлэг байгуулах. Өнгөрсөн одоо 20 гаруй жилийн хугацаанд нэг ч одоо төрөх эмнэлэг шинээр баригдсангүй, хүүхдийн эмнэлэг шинээр баригдсангүй гэж одоо манай энэ салбарынхан асуудалд их тийм сэтгэл дундуур хандж байгаа. Тэгэхээр энэ бодиттой нөхцөл байдал мөн. Тэгэхээр бол бид шинээр одоо эмнэлэг байгуулахтай холбоотой тодорхой төслүүдийг бол бас хэрэгжүүлж байна. Тухайлбал Азийн хөгжлийн банкны хөнгөлтэй зээлээр 2 дахь шатлалын эмнэлэг буюу одоо дүүргийн эмнэлгүүдийн жишг ийм одоо байдлаар зохион байгуулах энэ үйл ажиллагааг бол сонгон хайрхан дүүргээс эхэлж хийх ийм одоо үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэгэхээр энэ дүүргийн нэгдгээр эмнэлгүүдэд болвол одоо бүх тасгуудыг байгуулах. Одоо хүүхдийн тасагтай, төрөх тасагтай, эмс заслын тасагтай гэх мэтлэнгээр энэ одоо 2 дахь шатлалын эмнэлгүүдэд бас энэ төрөх хүүхдийн тасгуудыг бол нээж өгснөөрөө нөгөө нэг ачаал нөгөө 3 дахь шатлалын томоохон эмнэлгүүд дээр үүсэж байгаа ачааллыг бол харьцангуй багасгах. За дараагийн асуудал бол нэг шийдэх нөхцөл байдал нь одоо байгаа хүүхдийн эмнэлгүүдэд. Ер нь хүүхдийн өвчлөл гэхээр бол та мэдэн шүү дээ. Улирлын шин чанартай бол энэ одоо томоо тус төвчин амьсгалын замын өвчлөл бол одоо тодорхой бас улирлын шин чанартай байдаг. Тийм учраас бол бид энэ орны асуудлыг ч гэсэн бас тийм одоо хөрвөх ийм одоо нөхцөлтэйгээр бол одоо байгаа эмнэлгүүдэд хүүхдийн эмнэлгүүдийг өргөтгөх. За илүү одоо ачааллыг тэр улирлын чанарт нь нийцүүлж одоо ийм байдлаар зохион байгуулах зэрэг бол бид өөрсдийнхээ үйл ажиллагааны зохицуулалтаар хийх бололцоонууд байгаа. Тийм учраас нэгдүгээрт бол бодиттой хөрөнгө оруулалтаар шинэ эмнэлэг байгуулах, параллельна хамт бол одоо байгаа нөхцөл байдлаагаа илүү одоо бас зохицуултуудыг нь зөв хийдэг байх. Гэх мэтлэг ийм одоо зүйлүүдээр бас шийдэх шаардлагатай байна. Хөрөнгө оруулалт санхүүжилт гэдэг бол хамгийн чухал мэдээж. За яг та одоо өнөөдөр сайдын албан тушаалыг авахд эрүүл мэндийн асуудлыг шийдэх тэр хөрөнгө оруулалт санхүүжилтанд танд тодорхой хувь үлдсэн байсан уу? Эсвэл одоо энэ эрүүл мэндийн салбарт чинь ийм жоох юм өгчөөл энэ хүрэхгүй ингээл ямар ч асуудал шийдэгдэхгүй явсаар өдий хүрчээд байгаа юм уу? За эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулах төсөө хөрөнгө оруулалтын хувь хэмжээ өнөөдрийн хэрэгцээ шаардлагатай бол хүрэлцэхгүй байгаа гэдэг нь бол ойлгомжтой. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтыг бол цааш нь нэмэгдүүлэх ийм одоо бодиттой шаардлага нөхцөл байгаа юу? Байгаа. Хүн амын дундх одоо өвчл нэмэгдэж байгаа. Ер нь одоо энэ ажилгүйдэл ядуурл гэх мэтлэн одоо нийгмийн шин чанартай энэ одоо хүндрэл бэрхшээл болгоны хар бараантай сүүдэр нөөрэ эрүүл мэндийн салбар дээр ачаалал болж л одоо буужин шүү дээ. Тийм учраас бол бид энэ ядаж дотоодын нийт бүтээгдэхүүний 3 орчим хувьд хүрч чадахгүй байгаа энэ эрүүл мэндийн салбар дах төрийн хөрөнгө оруулалтыг бид одоо нэмэгдүүлэх шаардлагатай байна. За өндөр хөгжилтэй улс оронд бол нэг 16-аас дээш хувьтай байх ч байна. За гэтэл одоо манай улсын ойролцоо хөгжиж байгаа улс орнуудын хувьд бол дор хаяж 6% дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ хувь хэмжээгээр одоо эрүүл мэндийн салбартаа зарцуулдаг байх жишээтэй байна. Тэгэхээр бид одоо дор хаяж 6% хүргэнэ гэдэг нь бол одооныхаа энэ эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа энэ хөрөнгийг 2 дахин одоо өсгөх дор хаяж. Яг өнөөдөр хэдийн хэмжээ бидэнд байгаа юм бэ? Баталсан. За эрүүл мэндийн спортын сайдын багцад бол нийт бол 600 гаруй тэрбум төгрөг бол одоо төсөвт бол батлагдсан. Гэхдээ энэний маань дийлэнх нь бол өөрөө урсгал сартал. Нөгөө энэ ч одоо 40 гаруй мянган албан хаагчид эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа гэдээ үзэхээр эдгээр хүмүүсийн одоо цалин бол нийгмийн даатгалдаг зэрэг одоо бусад гарах ёстой урсгал зардалт нь дийлэнх нь гараад за тодорхой хэсэг нь бол хөрөнгө оруулалтанд зарцуулагдаж байгаа. За тэг хөрөнгө оруулалтанд бол бага хэмжээний хөрөнгө зарцуулагдаж байна гэдэг нь бол нэг асуудал байгаа. Нөгөө талд нь бол нөгөө төсөөлөгдсөн хөрөнгө оруулалтын үр дүн одоо бодит байдал дээр гүйцэтгэл нь ямар байна гэдэг бол бас их тодорхой анхаарал татж байна. Би өчигдөр бол тухайлбал энэ зарцаагдсан гэж хэлэгдэхэд байгаа хэд хэдэн эмнэлгийн зориултаар баригдаж байгаа барилгууд дээр очиж үйл ажиллагаатай танилцлаа л. За ингээд хамгийн энгийн жишээ бол гүйцэтгэх компаниуд ирэхгүй байна намайг очиход. Тэгэд яагаад ирэхгүй вэ гэхээр 90 гаруй хувийн санхүүжилтээ авчиад
гүйцэтгэл нь тэрнээсээ хэд дахин бага баг. Мөнгө авцсан юм чи хайчлаа шүү дээ тэр Тий. хүмүүс. Тэгэхээр яагаад ийм нөхцөл байдал үүсэж байгаа? Хариуцсан эзэнгүй болсон. Араас нь хяналт тавьдаг одоо хяналтын байгууллагууд нь ажиллаа хариуц шийхгүй байна. Эцэст нь захиалагч тал буюу эрүүл мэндийн яам ч гэсэн өөрөө хариуцлахгүй ажилласан байна. Тэгэхээр яаж энэ асуудлыг цаашдаа гаргахгүй байх вэ? Одоо үүссэн энэ нөхцөл байдлыг цааш нь одоо яаж шийдвэрлэх ёстой гэдэг тал дээр би ерөнхий сайдтай бол битэрийн тал дээр бас нэлээд тодорхой ийм одоо бас зохицуулт гарч шийдлийг нь олох ийм одоо зорилготой ажиллаж байна л. Тэгэхээр бол ер нь энэ төрийн төсвийн хөрөнгө мөнгө бол үр ашиггүй зарцуулагдж байна гэдгийг нэг томоохон жишээ бол эрүүл мэндийн салбарт одоо хөрөнгө оруулах байдлаар эхлээд босоод одоо нэг балгас маягтай үлдчихэд байгаа нэг 10 гаруй зарцаагдсан барилгуудаас бол шууд харж болохоор байна л. Тэгээ энэ бол их харамсалтай. Тэгэхээр энийг одоо цааш нь одоо хариуцдаг энэ асуудлыг бол илүү одоо хууль хяналтын байгууллагын ч гэсэн одоо оролцсон энэ шаардлагатай байна. Би танаас яагаад энэ одоо санхүүжилтанд хөрөнгө оруулалтыг асуугаад байна гэхээр та өнөөдөр одоо их хурал дээр суугаад энийг ингээд яриад ингээд таны нөлөөлөл хэр зэрэг байна? Яагаад гэвэл ард түмэн өнөөдөр бухимд чинь 6.2 тэрбум төгрөгийг зүгээр хогны ууд ихэд зарцуулсан атлаа ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө энийг одоо яагаад энэ гишүүд батлахгүй байна? Өнөөдөр гишүүд үнэхээр одоо өөрснөө үр хүүхэд нь гадаадад одоо амарчдаг, гадаадад эмчилүүлдэг болохоор ард түмний амьдралыг ингээ хайчиж байгаа мó гэдэг ийм бухимдал бас байгаад байна л да. Тэгэхээр энэ дээр таны үг одоо аль жинтэй тусч байна? Ер нь нийгмийн салбарынхан бол хилээл байгаа. Үнэхээр унлаа. Эмч одоо харамсалтай өөрийн гэсэн эмч мэрэгжилтэй сайдууд ирсэн атлаа эрүүл мэндийн салбарыг өнөөдөр шавар шалбаагтаа хутгачлаа гэдэг одоо энэ олон асуудлууд яригдал ш. Би энэ эрүүл мэндийн салбарын талаар олон нийтийн зүгээс өгч байгаа үнэлт өгүүлтийг бол би хоёр талаас нь авч үзэж ойлгох хэрэгтэй гэж ингэж одоо бодож байна. Эрүүл мэндийн салбарын эмч одоо асрах соёлогч гээл одоо бүх албаа хаагчд бол маш хүнд нөхцөлд гэх юм уу хязгаарлагдмал тийм одоо төсөвтэй энэ одоо салбарт шатлаараа л ажиллаж байгаа гэж би бодож байна. Тангараг өргөсөн эдгээр эрүүл мэндийн салбарын хүмүүс бол одоо ерөөсөө энийг бол нэг бодоод эргэцүүлээд ахаар асуудал биш. Аль чимлэг дээр очсон нөхцөл байдлыг бол маш тодорхой харж болно. Асуудал юундаа байна гэхээр эрүүл мэндийн салбар унчаад байгаа гэдэг нь мэдээж зарим нэгэн эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн хариуцлага ёс зүйтэй холбоотой шүүмжлэл их олон зүйлүүд бий. Тэгвэл ер нь гол асуудлыг шийдэж өгөхгүй байгаагаас тийм нөхцөл байдал эрүүл мэндийн салбарт үүсэж байна. Тэгэхээр асуудлыг хаан шийддэг вэ гэхээр засгийн газар бол мэдээж бодлогоо боловсруулад хэрэгжилтэд хянаад явуулаад асуудлуудаа бол улсын их хурлаар орж хилцүүлж баталж төсөвтэй холбоотой асуудал бол их хурл дээр шийдэгдэж. За их хурлын гишүүд маань бол мэдээж одоо нийгэмд бол эрүүл мэндийн салбарын талаар их шүүмжилж байгаа шүүмжил нь эргээд ийм салбарыг одоо ийм нөхцөл байдалд одоо байлгаж байгаа өөрсдийнхээ үйл ажиллагаатайгаа бас одоо уялдуулж авч үзэх ийм одоо шаардлага үйлэгдэж байгаа учраас нийгэм бол бас одоо таны хэлдэг шиг тийм шүүмжлэлийг улсын их хурл дээр тогтдог. Энийг бол би бас бодиттой гэж хэлж байгаа. Би анх энэ эрүүл мэндийн спортын сайдаар томилогдох үед улсын их хурл дээр хамгийн их одоо улсын их хурлын гишүүдээс санал шүүмжил сонсон ийм одоо хүн шүү дээ. Би үнэхээр одоо улсын их хурлын гишүүдэд нэг талаас нь бол эрүүл мэндийн салбарын талаар маш их олон хүндрэл бэрхшээлтэй зүйлүүдийг мэддэм байна гэж бол би бас талархаж байсан. Ингэж одоо их сайн мэдж байгаа учраас надтай бол их хамтар сайн ажиллах гишүүд бол их олон байгаа юм байна гэж бодсон. Зарим нэгэн хүмүүс бол түүнээс хойш ингээд өнөөдөр хүртэл ажиллах хугацаанд үнэхээр ч бас тийм байж бол ажиллаж байгаа. Тэр цэсмаа энд бол би эмгтэй гишүүдийг бол зориод дурдмаар байна. Эрүүл мэндийн салбарт тулгамдж байгаа олон асуудал дээр бол өнөөдөр бас бид нар хамтарч ажиллаж орж гарч нөхцөл байдалтай танилцж асуудлыг шийдэхин төлөө улсын их хурл дээр ажиллаж. Гэхдээ ийм хүмүүс бол харьцангуй цөөхөн байна. Тийм учраас бол нийгмийн асуудал тэрс эрүүл мэндийн асуудал дээр бол ярьдаг шигээ бас асуудлыг шийдэж өгдөг улсын их хурл цаашдаа их хариуцлагатай энэ асуудалд анхаарал төвлөрүүлж ажиллах хэрэгтэй юм аа л гэж бол би бодож байгаа. Үнэхээр бол улсын их хурлын асуудал сая хүртэл төсвийн тодголын үед бол мөн ч одоо олон асуудлыг бид нар хөцөлдөж араас нь ажиллаа л да. Амжилт аль зэрэг байна? За амжилт бол одоо мэдээж одоо 100% сэтгэлд одоо хамжтай байх асуудал бол байхгүй л дээ. Тэгтээ бол тодорхой бас дэвшил бол гарсныг бол хэлэх хэрэгтэй. Тэр тусам хөрөнгө оруулалтын дээр бол тодорхой зүйлүүд нэмж бол одоо бас шийдэгдэх байдалтай бол
хилэлцэгдэж батлагдсан зүйл бий. Магадгүй та бүхэн яг ингээд ярьж байгаа энэ ярилцлагыг сонссон хүмүүс үгүй энэ эмнэлэгт ирж байгаа энэ хідэн согтуугийнхаа асуудлыг сайд яг яаж шийдэх гэж байгаа бол гэд бүр асуух гэж сууж байгаа бах. Тан дээр энд яг дөрвтэй хизийнээс энийг одоо болиулах юм бэ? Өнөөдөр өвчин тусаад ирсэн шаналж байгаа хүн одоо өөрөө сайхан архиучаад байгаа хүн хоёр шиг ингээд нэг газар байх энэ одоо санаанд багтахгүй байх. Энд дээр яг хизээ сайхан эрэг шийд гараад энэ болох вэ? Хаана шийдэгдэх бол улсын хурлаар шийдэг. Яг бол энэ бол өөрөө хуульд өөрчлөлт оруулах байдлаар шийдэгдсэн асуудал байгаа. 2014 оны 1 сарын 1-ээс эхэлж одоо хүчин төгөлдөр болж ингэж одоо хэрэгжиж эхэлсэн хууль. Энэ одоо цагдаагийн албан хаагчдын одоо албатай хуулинд л орсон өөрчлөлтөөр өөрөөр хэлбэл цагдаагийн байгууллагын одоо эрх үүрэгт хамаарж исэн асуудлыг л шууд одоо эрүүл мэндийн салбарын одоо хариуцах ёстой ажил болгожлоо гэж одоо өөрчилсөн байна. Тэгээ үнэхээр одоо өндөр хөгжилтэй улс орнд гэх юм уу ингээд аваад үзэхэд бол тийм одоо хуулийн зохицуултууд бол хэрэгждэг гэж одоо манай хууль зүйн яамны нөхдөд тайлбарлаж байна. Тэгвэл Монгол улс өнөөдөр өндөр хөгжилтэй орн бас мөн үү биш үү? Өнөөдөр одоо энэ ядуур бол энэ нийгмийн энэ одоо хүндрэлтэй нөхцөл байдлыг одоо шийдвэрлэхэд эрүүл мэндийн салбар тухайлбал энэ асуудлыг дангаараа дааж авч явах ямар болцоо боломж чадамж байна гэж тэр нөхдүүд үзсэн юм. Тооцоо судалгаагаа яаж хийсэн? Одоо нэг тооцоо судалгаа дуртахад бол жилд 65,000 орчим хүмүүс арх согтууруулахундаа хэвлэлэн хэрэглэснээс одоо өмнө бол одоо цагдаагийн байгууллагаас зохих одоо тусламж үйлчилгээ авч ирсэн байгаа. Нөгөө эрүүлжүүлэгчсэн хүмүүс гэсэн үг. Тэгвэл тэр 65,000 хүмүүсээс зөвхөн 1% л яг эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах тийм шаардлагатай хүмүүс байдаг. Бусд нь бол архитан согтуурж нийгмийн хэв журмыг зөрчсөн за ийм л одоо үйлдэлтэй хүмүүс байгаа. За гэтэл өнөөдөр ингээд бодит байдалтай харахад бид бол одоо өнгөрсөн 7 хоног хэвлэл мэдээллийнхэнтэй энэ талаар би бол одоо маш нээлттэй уулзалт хийсэн. Хэвлэл мэдээллийн салбарынхныг сонгон хайрхан дүүргийн эмнэлэг, баян зүрхийн эмнэлэг 103 гэх мэтлэн газрууд дээр бол очиж одоо бодит байдлыг нь үзүүлсэн. Тэнд бол одоо өнөөдөр ингээд нэг хоорондоо маргаж мэтгэлцээд ахаар тийм ойлголтын зөрүүтэй зүйл бол үүсэх шалтгаан байхгүй байна. Тэнд өнөөдөр өвчтөе зовлонтой дэртэй тэргүй нийгмийн одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг чадан ядан хөргөж байгаа энэ эрүүл мэндийн салбар дээр бүр нэрмээс болсон ийм л одоо шийдвэр гарсан. Тийм учраас бол одоо энэ асуудлыг бол залруулах хэрэгтэй. Улсын хурлын гишүүдтэй ажиллаж байна. Ерөнхий сайдад энэ талаар асуудлыг тавьж байгаа. Хууль зүйн сайдтай би бас энэ сэдвийг хөндсөн. Одоо улсын хурал дээр энэ асуудал яригдах ёстой. Өнөөдөр орой та бүхэн бас ярилцж байгаа энэ өдрийн хувьд ч гэсэн одоо тодорхой манай улсын хурлын гишүүд дүүргийн эмнэлгүүдээр явж нөхцөл байдалтай танилцсан. Тэгэхээр одоо манай энэ төрийн байгууллагатай хоорондох уялдаа холбоо нөгөө талаасаа бодит одоо амьдрал дээр хэрэгжих гэж байгаа энэ одоо хуулийн хэрэгжилтийг одоо манайхан л одоо өөрсдөө энэ асуудалтай хариуцлагатай хандж байна гэдгийг л харуулад байгаа юм л да. Тэгэхээр би бол яг энэ асуудал дээр бол удахгүй улсын хурал авч хилцэж энэ асуудлыг залруулах ёстой гэж ингэж үзэж байгаа. Хэдийд вэ гэдэг шийдвэрийг бол улсын хурал дээр л гаргах ёстой. Тэгээ энэ бол би түрүү хэллээ нэг бодож бодол хийлээд байхаар асуудал биш учраас бол даруухан шийдэж энэ асуудлыг нэг юунд нь оруулах ёстой. Буцааж одоо юунд нь оруулах ёстой. Ер нь арх согтууруулахундаа хэрэгэлсэн хүмүүс нэг хідэн эмчнэр сувилагч асрагч нарын үгэнд ороод байхаар нөхцөл байдал одоо амьдрал дээр байх уугүй юу гэд бодоход бол эндэл ойлгомжтой зүйл шүү дээ. Тэгээ бусад хүмүүс тэр хүүхдээ аваад ирсэн өөрсдөө одоо зов шаналж байгаа энэ одоо өвчтнүүдэд эмнэлгийн тусалцаа үзүүлэх ямар ч болцоог болгож байгаа. Ороод ирэхэд нөгөө архины их үнэр энэ чинь өөрөө эрүүл мэндийн эмнэлгийн стандарт гэж байна. Эрүүлжүүлэх эмнэлэг хоёр чи өөр зүйл юм аа. Тэгэхэд одоо эмнэлэгт баг эрүүлжүүлэхэд байх ёстой стандартыг эсвэл тогтоох ёстой болж байна. Тэгэхээр эн чинь бол одоо хоёр эсрэг зүйлийг л одоо нэг юугаар л зохицуулах гэдэг юм шүү дээ. Тэгэхээр даанч харамсалтай яг энийг одоо баталсан тэр хүмүүст бас эргээд энэ эмнэлгүүдийн энэ үйл ажиллагааг нэг хараас бас бодоос юу хийчихвэ гэж бас нэг бодоос гэж бас хэлмээр санагддаг. Өнөөдөр одоо цогтуу хүмүүс эмнэлэг дээр очиж хэвччихээ юу эрүүлжүүлэх сайхан таатай орчинд гэд бодоод байж байгаа. Тэгэхээр ард түмний үнэхээр одоо эрүүл мэндийн одоо эрүүл сарууд байлгаж яаж улс орн маань хөгжинэ гэдгийг одоо энэ хурлын гишүүд энэ хуулийн эрх мэдлийн хүмүүс бол одоо энэ дээр цааргалахгүйгээр маш урд нь шийднэ гэж бас бодож байгаа. Тэгээ хүмүүсийн донд бас нэг юм гомдолтой асуудал одоо энэ даатгалын системтэй маш их одоо гомдолтой байх юм аа. Энэ дээр яагаад одоо энэ асуудал одоо шийдэгдэхгүй гол шалтгаан юу юм?
За даатгалын тогтолцоог илүү одоо бодиттой болгох тал дээр бол их олон зүйлийг одоо ярих шаардлагатай. За улсын их хурал дээр бол энэ эрүүл мэндийн даатгалын талаар бол бас хуулийн төсөл бас зарим гишүүд санаачлаад за манай яамны зүгээс ч гэсэн одоо энэ төрөнд хийх ёстой юм зохицуултуудыг энэ даатгалын эрх зүйн орчны хүрээнд бол авч үзэх ёстой гэсэн тийм одоо асуудлууд дээр бид нар хилцээд ингээд ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Өнөөдөр эрүүл мэндийн салбарын санхүүжилт бол 3 их усурээс бүрдсэн шүү дээ. 70 гаруй хувь нь бол цэвэр төсөөс, 20 орчим хувь нь бол гарантай хувь нь бол даатгалаас, за үлдсэн цөөх дотор хувь нь бол үйл ажиллагааныхаа одоо орлогоос бүрдүүлж. Тэгэхээр чи өнөөдөр төсөө өөрөө 70 гаруй хувийг нь дангаараа одоо төсвөөс авч байгаа үед бол үнэхээр манай тэр даатгалаа хариуцж байгаа тэр асуудал бол их бага байгаа. Тэгэхээр яаж энийг илүү авах вэ? Бас л нөгөө даатгалын энэ одоо тогтолцоо маань өөрөө бас илүү бодиттой болох шаардлагыг харуулдаг юм л. Өнөөдөр энэ даатгал гэдэг маань манай улсын хувьд бол үндсэндээ бол одоо бусад улс орн шиг эрүүл мэндийн салбарч гэдэм өөр бусад салбараас нь цэвэр даатгалынхаа одоо хариуцлагынхаа тэр үүднээс одоо зохицуулагддаг тийм байдалд орж чадахгүй. Энэ бол бас л нөгөө нийгмийн улс орны бас л өнөөгийн хөгжилтэйг холбоотой асуудал болчиход байгаа. Даатгалд хамрагдана гэдэг нөгөө талаас иргэдийн өөрийнх нь бас цэвэр одоо хариуцлагын асуудал байгаа. Иргэд маань тэгэхээр төр бол даатгалынх нь одоо яг юуг нь хариуцах хэрэгтэй. Иргэд маань өнөөдөр даатгалд хамрагдахын тулд наацх нь ажилттай байх хэрэгтэй. Эрүүл мэндийн даатгалынхаа одоо төлбөрийг бас төлдөг байх хэрэгтэй гэдэг олон зүйлүүд бол өөрөө бас энэ улс орны нийтлэг нэг хөгжлийн үйл явцтай хамааралтай гэж талаас нь авч үзэх хэрэгтэй. За нөгөө талд нь бол ер нь энэ манай нэг юм нийгмийн доторх бас нэг энэ даатгалтай холбож ойлгох хэрэгтэй асуудал бол өөрсдөө энэ альва энэ эрсдлээс эрүүл мэндийн эрсдлээс өөрсдөө өөрчилсөн сэргийлэх. Тиймээс бол нэг заавал нэг өвчлөх хэрэгтэй юм шиг. Өвчлөхөөрөө заавал одоо нэг ийм эмнэлгийн тусламж өвчлөгөө авахдаа тэрийг нь одоо төр хариуцах хэрэгтэй юм шиг нэг ийм уламжлалт одоо буруу сэтгэлгээнээс нийгэм маань өөрөө энийг бас өөрчлөх хэрэгтэй болж байгаа юм аа. Тэгэхээр бол параллельна бас одоо өвчлсөн үед яах вэ гэдэг асуудлыг шийдэх хэрэгтэй. Даатгал нь ямар байх хэрэгтэй. Нөгөө талд нь яаж өвчлөхгүй байх вэ гэдэг ийм одоо асуудалд бол илүү анхаарч ажиллах хэрэгтэй. Тэгээ энийг бол хооронд нэг зөв зүйтэй үйжих хэрэгтэй гэж бодож байгаа. Нийгмийн эрүүл мэндийн асуудал гэдэг асуудал руу хоёлаа орох гэж байна л да. Манай өнөөдрийн нэвтрүүлэгч гэсэн зорилго нь иргэдэн маань бас зөвхөн одоо өвдгийн төлөөш өвдгөөс урьдчилан сэргийлэхийн тулд ямар мэдлэгтэй байх юм, өвдөхгүй байхад одоо ямар чадвартай байх юм ч гэдэг энэ бүгдэд зориулагдж байгаа. Тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн салбар руу бас ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулалт бас шийдэгддэг. Тэгэхээр өнөөдөр эрүүл мэндийн яам маань яг энэ асуудал дээр аль тал руу нэлээд анхаардаг. За миний мэдгээс Монгол телевиз дээр 2080 гэдэг одоо нэвтрүүлэг бас нэлээд сайхан явагддаг тийм ээ, үзэгчид бас олон юм хүргэдэг. За тэгтэл одоо тэр үзэгчид өөр яг юу хүрж байгаа. Тэр одоо тийм нэвтрүүлэг тэдэн төгрөг нь оруулна. За энэ одоо сургууль сурчлагын ингэн сургалт нь ийм гэдэг ийм юм байдаг юм уу? Энийг эсвэл хэн илүү хөөцөлдсөн олж авчаад байдаг юм уу? Миний хувьд бол одоо 2 жил гарan телевизийн нэвтрүүлэг хийхдээ харамслаа нэг удаач олж авч чадсангүй. Тэгэхээр энэ яг хаагаараа энэ зардал хөрөнгө оруулалтанд хуваагдаад явчихдаг юм бэ? За надад байгаа өнгөрсөн эрүүл мэндийн яамны явуулж ирсэн үйл ажиллагаанаас ингээд танилцаад харахад бол нийгмийн эрүүл мэндийн талаар одоо сурталчлах урьдчилан сэргийлэх талаар явуулах олон нийт рүү чиглэсэн тийм одоо олон нийтийн радио телевизийн одоо асуудал юуны хүрээнд ч гэдэг юм уу хийгдсэн ажлууд бол байна л да. Тухайлбал одоо өмнө нь бол эрүүл мэндийн одоо довтлогоо 21 гэж ийм одоо бас хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байдаг. Тэгээд энэ бүх нийгмийн эрүүл мэндийн чиглэлдээ одоо явуулах хөтөлбөр үйл ажиллагаануудыг санхүүжүүлэх зорилготой эрүүл мэндийг дэмжих сан гэж одоо мөн одоо байгуулагдаж ажиллаж ирсэн байдаг. Зөвхөн харамсалтай нь өнөөдөр бол эрүүл мэндийг дэмжих сан бол зогсонгүй байдалд орсон, санхүүжилтгүй болсон гэдэг одоо ийм ухралттай ийм одоо байдлууд бий болсон байна л да. Тэгээ энийг нь яаж ойлгож байна? Яагаад ийм байдал төрчих вэхээр эрүүл мэндийг дэмжих сан гэдэг юм уу? Энэ төсвөөс одоо нийтийн эрүүл мэндийн чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулах төсвөлөгддөг одоо хөрөнгө мөнгө бол одоо үр ашиггүй байна гэдэг ийм дүгнэлтийг бол одоо холбогдох газрууд нь гаргаад тэгээд энэ асуудлыг ингэж энэ байдлаар одоо
шийдсэн байх хэрэгтэй байгаа. Тэгэхээр бол бид бол үнэхээр одоо тантай нэг санал нийлж байгаа зүйл бол нийгмийн эрүүл мэнд рүү чиглэсэн ийм одоо кампанит ажлуудыг гэдэг юм уу, ийм одоо бас хуучин хэллэгээр бол үзэл суртлын ийм одоо асуудлуудад бол төрийн байгууллагууд бас тийм тодорхой үр дүнтэй сайн ажиллаж чадахгүй байгаад байна гэдгийг бол би бол хүлээж авах хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр энэ тал дээр бол мэдээж одоо бүх зүйлийг бол төр өөрөө бас одоо хийх менежмент нь бол бас зарим талаар нийцэхгүй байгаа зүйл байна л. Тухайлбал эрүүл мэндийн яам бол өнөөдөр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд гэдэг юм эсвэл зарим нэгэн төрийн явуулах ёстой чиглэлийг хувийн төрийн бус байгууллагуудаар одоо хэрэгжүүлэх ёстой гэдэг юм уу. Энэ ямаа хийхгүй хитрхи бүх зүйлийг одоо эрүүл мэндийн яам өөртөө зангидаж бодлого явуулах ёстой, бодлого боловсруулж гаргах ёстой гэхээсээ илүүтэй нэг тийм их олон зохицуултуудыг өөр дээр авсан. Хитрхи одоо нэг тийм одоо өөрсдийнхөө гол үйл ажиллагаанаас илүү одоо тийм бусад одоо хэрэгжүүлэх болцоотой, бусдаа хэрэгжүүлэх болцоотой тал руугаа орсон гэх зэрэг нэг ийм зөв зохисгүй үр дүнгүй үйл ажиллагаатайгаа ч гэсэн энэ байдлыг бол одоо өөрчлөх шаардлага бол гарч ийнэ гэж би хувьдаа бодож байгаа. Тэр тусмаа нийгэмд бол тодорхой үр дүнтэй үйл ажиллагаа явуулахын тулд бол төрийн бас байгууллагуудад оролцоо өндөр байгаа шүү дээ. Мэргэжлийн болон одоо тодорхой юм сонирхлын бүлэгүүд байж байна. Одоо сүүлийн үед бол энэ сошиал ертөнцид бол бас их тийм томоохон юм одоо ололт амжилттай тийм зүйлүүдийг хэрэгжүүлэх нөхцөл болцоо гарч байна. Тэгэхээр энэ бүхэндээ бол би бол хувьдаа бас сайдын хувьд өөрсдийнхөө үйл ажиллагаанд дүгнэлт хийж энэ тал дээр тань шиг юм ойлголттой байгаа энэ олон нөхцөл байдлыг яаж өөрчлөх үү гэдэг юм бололцоог ирж харж та ажиллах ёстой гэдэг асуудлыг бол ойлгож байна. Элэгний вирусын одоо эмийн асуудал нэг хэсэг бүр маргаан дэглээ. Одоо бүр одоо энэ дээр одоо яг сайхан нааштай хариу гарсан байгаа. Энэ дээр таны бас үзлийг сонсъё. Үнэхээр тэр одоо 2 сарын хооронд маргаантай явагдаад байгаа тэр үн нэмэгдүүлсэн байдлаар орж ирж гин үү? За би 2 сайд юунаас болж маргаа тийм байдалд хүрсэн гэдэг бол миний анхаарлыг нэг татаад байгаа асуудал биш л дээ. Би ч нэг тийм маргаан шийдээд байхаарч тийм зорилготой ажиллаж байгаа хүн биш. Гагцуу энд бол маш тодорхой юм бол энэ олон улсын хэмжээнд өнөөдөр эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд ашиглагдж байгаа тэр их чанартай маш өндөр стандартаар орчин үеийн одоо техник технологийн одоо ололт амжилтаар бий болсон тэр эм бүтээгдэхүүнийг өнөөдөр Монголд бас оруулж ирэх хэрэгтэй. Тэр дотроо их анхаарал татж байгаа хамгийн гол асуудал бол саяны хэлдэг элэгний С вирусын эсрэг одоо хэрэглэх эмийн тухай асуудал байгаа. Тэгэхээр энд бол нэг тэгж маргаж мэтгэлцээд байхаар асуудал ерөөсөй байхгүй гэж би хувьдаа бодож байна. Харин өнөөдөр тэр өндөр стандартны эмийг яавал өнөөдөр Монголд хамгийн хямд өртгөөр яг өнөөдрийн энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд хэрэглэгдэж байгаа яг тэр нөхцлөөр нь Монгол улсад одоо оруулж ирэх. Тэр нь өөрөө маш өндөр хяналтанд байх ёстой асуудал. Ер нь эм бүтээгдэхүүний чинь тойрсон бас одоо эрсдэлтэй нөхцөл байдлууд, хуурамч эмийн асуудал, хууль босоо оруулж ирэх тухай асуудал байдаг. Энэ бүхнийг бас одоо яаж их одоо маш нарийн зохицуулалтаар бол одоо бас хянаж чаддаг байх уу гэд. За нөгөө талд нь оруулах нөхцөлийг нь одоо бас бий болгох хэрэгтэй. Тухайлбал манайд бол бид сая энэ эмийн бүтээгдэхүүнийг импортоор оруулж ирэх энэ одоо журамд бол өөрчлөлт хийсэн. Тэгээ энэ өөрчлөлтийн дагуу бол би бас засгийн газар танилцуулаад хүний эмийн зөвлөлөөр бол оруулаад хилцүүлээд тэгээ энэ шинэ журам бол батлагтаад одоо хэрэгжиж эхэлж байна. 1 сарын 15-наас хойш. Тэгэхээр энэ журмаар бол одоо яг тэр өндөр одоо чанартай эмийг бол Монголд одоо оруулж ирэх тэр одоо нөхцөлийг нь бол үндсэндээ бол тэр журмаар зохицуулж өгсөн. За одоо ямар асуудалтай вэ гэхээр эмээ оруулж ирэх бүртгэх тухай асуудал. За гэтэл сая өнгөрсөн 7 хоногт энэ 7 хоногийн ихээр хуралдсан хүний эмийн зөвлөлдөр бол одоо савалди болон өөр бусад бас энэ элэгний С вирусыг эсрэг одоо эмүүдийг бол бүртгэхэд автсан манай улсын байдал. Тэгэхээр одоо бол энэ эмийг оруулж ирэх асуудал одоо гарч ирж байгаа. Тэгэхээр энийг бол мэдээж одоо эм хангамжийн тусгай зөвшөөрөл бүхий одоо ирэх бүхий байгууллагад нийлүүлэгч газраас нь оруулж ирнэ. За нийлүүлэгч талаас оруулж ирэхдээ ямар үнээр оруулж ирэх вэ гэдэг асуудал гол нь байгаа. Тэндээ бол одоо тэр Америкт гэдэг юм уу одоо Европод улс орнуудад бол тэр чин дунджаар бол одоо 80 орчим мянган долларын өртгөөр 6 сарын курс эмчилгээний шаардлагатай эмүүд бол 80 орчим мянган доллар өртөгтэй байдаг. Энэ нь бол Монгол улсад 6 сар орчим тэр курс эмчилгээнд хэрэглэх тийм нь бол 1800 доллараар орж ирэх. Ийм одоо албан тийм одоо юуг бол цаад нийлүүлэгч талаас бол бид нар авсан байна.
Тэгэхээр бол үнийн хувьд бол одоо $1800 6 сарын курс эмчилгээнд шаардлагатай юм орж ирнэ. Гэтэл бол тэнд 900, 1800 гэдэг хоёр өөр үн яриад байна гэдэг. 3 сарынх нь бол 900, 6 сарынх нь бол 1800. Тэгээ нэг зүйлийг л хоёр талаас нь тайлбарлаа. Сүүлд нь хүмүүсийг аль өнцгөөс нь тайлбарлах вэ гэдэг асуудал байна. Тэгэхээр сая би яг энэ эмтэй холбогдоод асуух гэж байна. Тендер зарлагддаг хамгийн бага үнэтэйг нь авах одоо ийм нэг сонио асуудал байх юм аа. Тэгэхээр зэрэг чанар дагаж үн гэдэг. Өнөөдөр тэгтэл үнэхээр одоо тэр тендер зарлаж хямдхныг авч хүн ам маань үнэхээр эрүүл болоод байна уу? Эсвэл бид нар стандартад нийцсэн юм дээр үнэтэйг нь авч хэрэгжилж болдгоо юм уу? Яг энэ эмийн тал дээр бас сонсъё. Тэгэхээр сая сүүл бид нар энэ эмийн талаар тодорхой юм хилэлцүүлэг чуулган зохион байгуулсан л да. Тэгээ энд бол Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкны одоо зүгээс хамтар зохион байгуулсан. За энэ эмийн салбарын бүхий л одоо төлөөллийн байгууллагууд бол оролцсон. За энд бол гол одоо бидний ярьж байгаа яамч өөрөө энэ дээр нэг нэгдмэл байр суурьтай байгаа асуудал бол одоо эмийн бодлогыг хэрэгжүүлэх тийм бүтцийг бий болгох хэрэгтэй. Өнөөдөр би түрүү хэлсэндээ эрүүл мэндийн яамд ерөөс бүх юм эмийнхэн ч асуудал, лиценз, зөвшөөрөл, сонгодог ингээд тэг яам тэмдэглэнүүд төвлөлтэй энийг бол болох хэрэгтэй. Энэ одоо яам бол аж ахуйн байгууллага биш, хэрэгжүүлэх байгууллага бас биш. Энэ л бодлогын яам. Тийм учраас би ямар шаардлага тавьж байгаа гэхээр хийх ёстой л ажиллаад хийх ёстой. Тэр бусад тэр зохицуулалт, тэр хэрэгжүүлэлтийн асуудлыг бол тусгай тэр бүтцийг нь бий болгох хэрэгтэй гэж. Тийм учраас бол эмийн агентлагтаас цаашдаа болох шаардлагатай байна. За урд нь бас эмийн агентлагтай байсан. Тэгээд тэр нь бол ингээд бүтцэн өөрчлөгдсөн. Тэгэхээр тусдаа бие даасан яг энэ эмийн талаар баримталж байгаа төрийн бодлогыг хэрэгжүүлдэг, хяндаг. Энэ одоо тогтолцоог нь бол бий болгохгүйгээр бол эм гэдэг чинь бол өөрөө маш одоо онцгой ийм одоо нөхцөл байдлаар үнэлэгдэх ёстой ийм одоо асуудал байгаа. За тэгэхээр бол энэ эмийн агентлаг, тэгээ эмийнхэн агентлаг нь бол өөрөө тэр бодлого хэрэгжүүлэх үүднээс бол одоо яг тэр нөгөө үнийн хувьд ч тэр яаж одоо тэр эм хангамжийг зөв бодлогоор одоо зохицуулах хэрэгтэй вэ гэдэг дээр бол ажиллах хэрэгтэй байгаа. За тэгээ энд чинь бол эмийн асуудал гэхээр одоо хувийн эмнэлгүүд бол ойлгомжтой. Ийм одоо хангамжийн байгууллагаас бол одоо тэр хэрэгцээг бол авчиж. За улсын эмнэлгүүдээр холоо асуудал гарч байгаа. Одоо жилд бол 14 оны хувьд 68 орчим тэрбум төгрөгийг бол одоо улсын хэмжээний одоо эмнэлгүүдийг одоо хангах ийм одоо хэрэгцээнд бол төсвөлжсэн бол 15 оных нь 60 болж одоо 8 орчим тэрбум төгрөг буурсан байна. За энийг бол нөгөө талд нь бол буурсан шалтгааныг нь юу гэж үзэж байна гэхээр ерөөсөө энэ улсын эмнэлгүүд бол энэ эмийн тендерийг бол маш одоо босромог одоо тийм үү буруу зохион байгуулалтаар хийдэг. Энэний цаана бол их том бизнес бий болсон гэж тэгээд тэр төсвийг тансан байна. Тэгэхээр яг тийм зүйл байгаа бол одоо бодиттой байж болох ч тэрийг шийдвэрлэх арга зам нь өөрөө буруу байна гэж үзэж байна. Зөвхөн танснаар цаана хэн хохирох вэ гэхээр нөгөө өвчтнүүдтэй л хамаатай асуудал үүснэ. Тэрийг нь харин нэг зөв зохицуулах хэрэгтэй. Тэхийн тулд нөгөө засаглалыг сайжруулах хэрэгтэй гэдэг асуудал үүсэж байгаа. Одоо өнөөдөр эрүүл мэндийн яам бол өөрөө бодлогын яам бүртлөө 3 дахь шатлалын эмнэлгүүд нь өөрөө яамны харийн эмнэлгүүд байж байгаа. Яам өөрөө тэр даргыг ингээд томилдог. Тэгээд томилох гэхээр дандаа тийч хил ам үүсдэг. Тэгэхээр бол яах ёстой вэ гэхээр бид нар бол эмнэлгүүдийг хагас бие даасан байдлаар нь оруулах ёстой. Шууд ховжилчин гэх юм бол бас энэ чинь боломжгүй. Яг тэгвэл энэ 70% төсвөөс энэ эмнэлгээс санхүүжигдэж байгаа үед бол энийг шууд одоо ховчилчих юм одоо болцоо байхгүй байна л. Ховчлон гэхээр бид нар бол өмчтэй тэр чигээр нь ховчлон гэж ойлгоод байдаг. Ховчлол гэдэг чинь бол өмч нь бол төрдөө хэвээрээ байна. Харин тэр удирдах зөвлөл гэдэг юм уу тэр менежментийг авч явах хэвээр тэр багийг нь бол бий даалгаад тэр дотроо нөгөө үр дүнгийн гэрээгээр ингээд одоо ажилдаг тийм одоо эмнэлгийн удирдлагуудыг дотроос сонгодог байх. Жишээлбэл сайд бол тэр хүмүүсийг шууд томилдог биш. Ингэж бий даалгавал илүү нөгөө өрсөлдөх чадвар нэмэгдэх, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ өөрөө хүртээ эмчтэй чанартай байх. Тэгэхээр энэ дотор ч нөгөө эмийн асуудал нь ч гэсэн зөв зохицуулагдаад ингээд явах болцоотой гэж давчхан хэлбэл бас энэ талаас нь одоо ярихыг хүсэж байна. Хамгийн эмзэг салбарын сайдыг хийж байгаа таны одоо хийх юмсан бодож яваа энэ ажил чинь маш хурдан, дорвитой, бүтээмж өндөртэй байгаасаа гэдэг ерөөлийг олон одоо хүмүүсийн өмнөөс танд бүрэн дэвшүүлье. За тэгээд бас танд одоо өөрөө сайдаас ирүүлэх хэрэгтэй. Тэгээд одоо их хурал дээр бас маш жинтэй өгүүдийг хэлж тэр хүмүүсийг бас чочруулах одоо гол төлөөлөгч маань бас та юм шүү гэдгийг бас би танд хэлье. Ингээд танд ирүүлэх хүсье. Баярлалаа танд. Эрүүл мэндийн нэвтрүүлгээ сонгоолсон эрх хүмүүзэгч танд баярлалаа. Жаргал бүхний дээд нь болсон эрүүл энхийн жаргалыг хүсэн өрөөе.